Улаанбаатар хотоос 1600 орчим километрийн зайтай оршдог Ховд аймгийн Эрдэнэ бүрэн сумын Нахиа хүүхдийн цэцэрлэгийн 50 жилийн ой энэ жил тохиож байгаа ч анх 1966 онд үйд хаалгаа нээж байсан цэцэрлэгийн хамт олон энэ оны 9-р сарын 13-наас 15-ны өдрүүдэд ойн баяраа Эрдэнэ бүрэн сумын төв тэмдэглэхээр болоод байгаа юм байна. 66 оноос хойш бол Эрдэнэ суманд бол сургуулийн өмнөх боловсролын байгууллагыг бол ерөөсөө үе үеийн багш ажилчид бол зохион байгуулалтаагаар ингэж өдөө болтно хөгжүүлж ирсэн байнамаа. Анхны манацлыг бол нэг давхар жижигхан байшинд үйл ажиллагаа явуулж ясан гэдэг түүх байдаг. Өнөөдрийн бид нар бол үйл ажиллагаа явуулж байгаа байшин барилга маань бас стандартын барилга байгаа. 90 хүүхдийн ортоотойгоор 2 давхар ив сайхан барилга байшин байгаа. Ингээд үйл ажиллагаа хэвэн явагдаж байна. Цэцэрлэг байгуулагдсаний 50 жилийн ойн хүрээнд тус сумын цэцэрлэгээсээ 50 бүтээлч ажлыг эхлүүлж тодорхой үр дүнд хүрсэн байна. Түүнчлэн ойн хүрээнд хийгдэж байгаа ажлуудын нэгд үе үеийн багш ажилчид хамт олон сурч боловсрч байсан шавь нарын дурсамж тэдгэрийн намтрыг багтаасан ном хийгээд байгаа юм байна. За энэхүү номдор болохоор цэцэрлэгт ажиллаж байгаа нийт багш ажилчид тэнд ажиллаж байсан ахмуудад бас цохимжээний их тоота мэдээлэл өгсөн. Өмнө нь ажиллаж байсан урт нас эрхлэгч бас тодорхой хэмжээний мэдээллийг байгуулгад үлдээсэн архиваас тэрээс бас мэдээлэл авсан. Суралцж байсан хүүхдүүд, ажиллаж байсан ажилчид болон суралцагчдаас бас их мэдээллийг цуглуулсан 50-60 хуудастай тийм ном болов гарна. Эрдэнэ бүрэн сумын Нахиа хүүхдийн цэцэрлэгийн 50 жилийн ойд үе үеийн ажилчид, сургууль хүмүүжүүлэгч, шавнар болон нутгийн уугуул сугуул иргэдийг хөрөлцөн ирж оролцохыг хүүхдийн цэцэрлэгийн хамт олон үрж байна.